Сайн бацгаана уу? Про подкастын 173 дахь дугаар та бүхэнд хүрч байна. Энэ удаагийн зочин Баян зүрх дүүргийн прокурорын газрын хяналтын прокурор Саруул Ирээдүй оролцож байна. Бид хоёрын ярилцах сэдв цахим орчинд заллуулахаас сэргийлэх гэсэн сэдвүүрээр ярилцгална. За өдрийн мэнд хүргэе. За өдрийн мэнд. За энэ про подкастыг үзэж байгаа нийт үзэгчид болон мөн танаа хамт болно. Энэ өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр цахим орчинд заллуулах гээд энэ гэмт хэргийн талаар ер нь маш олон хүмүүс ярьдаг л да тий. Хүмүүс ихэвчлэн цахим орчинд заллуулах нэмэгдэж байна гэдэг. За тэр дундаа хоёлаа цахим орчинд цагийн ажил хийж мөнгө өгнө гэсэн одоо энэ гэмт хэргийн талаар ярилцах болно тий. За юуны төрөнд Баян зүрх дүүргийн нутаг дэвсгэрт ер нь энэ цахим заллингийн гэмт хэрэг хэрэг байдгийм бэ? Энэ талаар танилцуулах. За манай Баян зүрх дүүргийн прокурорын газрын хувьд бол за энэ Баян зүрх дүүрэг нь өөрөө Улаанбаатар хотын хэмжээнд хамгийн хүн амтай хүн ам шиг өсөрсөн дүүрэг байгаа. За гэмтрийн гаралтын хувьд бол заллин мэхлэх гэмтрэгүүл за дээрх гэмтрийн гаралтууд дондаа бол хамгийн их хувийг эзэлж байгаа. За тэр дундаа заллин мэхлэх гэмтрэг дундаа цахим мэргэсэл ашиглаж заллах гэмтрэгүүл за энэ заллин мэхлэх гэмтрэгийнхээ 50.2%-ийг л эзэлж байгаа. За тэгээд заллин мэхлэх гэмтрэг нь бол бусад гэмтрэгээс ялагдах нэг гол онцлог байдаг. За энэ нь юу гэхээр хохирогч маань тухайн гэмт заллагч этгээдэд хуурам мэхлэх мөн итгэлийг төрүүлж авч байгаа тэр үйлдэлд нь төөрөгдөөд тухайн өөрийнхөө эд хөрөнгийг сайн дураараа гаргаж өгдөгөөрөө энэ бусад өмчлөх хэргийн эрс гэмтэргээс үл ялгагдаж байна. За жишээлбэл сая Баян зүрх дүүргийн нутаг дэвсгэрийн хэмжээнд өвчтөе хүүхдийн зураг тавиад хуурамч Facebook хаягнаас за миний хүүхдэд туслаарай, тусламж дэмжлэг үзүүлээрэй, Монголын ард түмний нэлэгнэх ард түмний тусламж гуйж гинэ гэх нэрийдлээ гарчиг бүхий. За ийм постыг бол группүүдэд шеэрлсэн мэт. За уг группүүд шеэрлсний дагуу за тухайн иргэн маань за нийт одоогийн байдлаар бол 171 үнээс бол тусламж дэмжлэг нэрээр мөнгө авсан мэт. За энэ гэмт хэрэгт бол би өөрөө хяналт тавиад явж байгаа. За тэгээд тухайн хэргийг бол хянаж хугацаанд бол за иргэд маань нэгдүгээрт хуурамч цахим хаяраас энэ мэдээлэл тавиад байгааг нэг нэгтлаач. За тэр тухайн хаяг руу ороод ядаж өөрийнх нь зураг байна уу? За өөрийнх нь нэр мөн байна уу? За гуравдугаар тэр тусламж дэмжлэг хүсээд байгаа тэр банкных нь эзэмшигч нь тэр зар оруулсан хүн мөн байна уу гэдгийг шалгахчаад л энэ заллах гэмтрийн хохирч болохгүй байх ийм үр дүнтэй юм байх. Тэгэхээр иргэдийн итгэлийг нэгдүгээр долоод авчиж байна. Иргэдийн итгэлийг далимдуулаад заллах гэмтрийг үлдээдэг. Тэгэд яагаад ер нь иргэд энэ төрлийн гэмт хэргийн ер нь хохирогч болоод байгаа юм бэ? Жишээлбэл маш олон зарууд ингээл сошиал одоо орчин хөгжих хэрээр явж байна л да тий. Онлайнаар нэг хэсэгтээ ингээл худалдаа зохион байгуулаад одоо заллингийн эргүүд их гардаг байсан бол одоо бол улам наривчлаад тий төрөл зөвлөмж гэсэн нэмэгдээд байгаа юм байна шүү дээ. Тий. За заллих гэмтэрэг за тэр дундаа цахим заллингийн гэмтэрэг гарах болсон шалтгаан нөхцөлийн хувьд бол за нэгдүгээрт эдийн засгийн байдал за Баян зүрх дүүргийн нутаг дэвсгэрийн хэмжээнд бол за ажилгүйдлийн түвшин өндөр за мөн өрхийн орлого бага зэрэг нөхцөлөдөд бол бас шалтгаалаад за тэгээд хоёрдугаарт нөгөө нэг цахим орчинд хүүгүү зээл өгнө. За мөн өндөр хүүтэй зээлийн хүү нэмэгдүүлнэ. Танд илгээмж ирлээ. Та тухайн илгээмжийг хураамж төлөөд байршуулад тухайн илгээмжийг авч болно гэдэг ч юм уу. Эсвэл цагийн ажил байна. Өдрийн 70-аас 170 мянган төгрөгийн цалинтай ажил байна. Цалингаа тухай бүр нь авах боломжтой гэдэг ийм хуурамч заруудыг оруулаад тухайн иргэдийг үл залилж байгаа. Энэ иргэдийн нөгөө нэг тухайн боломжгүй үүднээс за тухайн хуурамч заруудад итгээд ингээд өөрийнхөө эд хөрөнгүүдийг алдах юм эрсдэл үүсээд ийм цахим заллингийн гэмтрийн гаралт бол нэмэгдээд байгаа. Энэ дундаас тодруулъя л да. Цахим одоо орчинд та бүхэн байх л юм бол цагийн ажил хийгээд мөнгөтэй олоорой гэдэг зарыг хараагүй хүн багдгүй байхгүй бах тийм ээ. Яагаад энэ төрлийн цахим заллингийн гэмт хэрэгт хүмүүс хохирогч болоод байгаа юм бэ? За сүүлийн үед техник технологи бол хурцтай өндөр хөгжиж байна. За тэр дундаа цахим заллингийн гэмт хэрэгт Facebook за мөн Telegram-ыг ашиглаад сүүлийн үедэд ийм заллах төрлийн ийм шин төрлийн гэмт хэрэг гарч байгаа. За энэ нь яадаг вэ гэхээр цахим орчинд одоо цахим орчинд буюу Facebook-д ажил цагийн ажил байна.
өдрийн 70-170 мянган төгрөгийн цалинтай цалингаа тухай бүр нь авч болноо гэдэг ийм зарыг бол буст хийгээд оруулчихж байгаа. За буст хийн гэдэг маань болохоор та тухайн зарыг оруулсан хүнтэй найз биш байсан ч гэсэн за эсвэл тэр зарыг оруулсан пэйжд лайк дараагүйсэн ч гэсэн тэр зар нь харагдчих. За та бүхэн сайн анзаарвал тэр зарын доор спонсорд гэж бичсэн байдаг тийм ээ. Энэ зарууд маань өөрөө буст хийсэн зараа гэж ойлгож байна. За ингээд буст хийсэн зараа бол байршуулад за уг зарын дагуу холбогдсон хүмүүстэй Telegram линкийг явуулчих. За тэгээд нөгөө хүмүүс маань тухайн линк руу дараад орохоор Telegram хаягтай харьцаад эхэлж байгаа. За хэрвээ Telegram хаяг байхгүй бол Telegram хаяг нээх хэрэглэх зааврыг нь тухайн хүний гар утас руу явуулчих. За ингээд Telegram гэдэг маань бол сүүлийн үед бол нэлээд их ашиглагдаж байгаа маш нууцлал өндөр ийм хувь хүмүүсийн хооронд харьцдаг ийм аппликейшн байна. За тэгээд ингээд итгэлийг нь төрүүлэхдээ Telegram-аар бол харьцаад эхэлж байгаа нэг хохирчтой. Хохирч нь тэгэх нэрт би одоо онлайнаар ажил авах гээд байна, ажил хийх гээд байна гэж ойлголцтой байгаа шүү дээ. Гэтэл бахан линк явуулаад. Линк явуулаад. За тэгээд Telegram руу ороод тэгээд Telegram-аар харьцаад эхэлж байгаа. За тэгээд Telegram-аар харьцаж эхлэхдээ эхлээд юу гэж хэлдэг вэ гэхээр за манай ажил бол их амархан. Та 70-100 өдөртөө 70-170 мянган төгрөгийн цалин авна. Ямар ч хураамж төлөхгүй цагийн ажил байгаа. Өдөрт 24 даалгавар биелүүлнэ. За тэгээ өргөдлийн хураамж байхгүй ажилд орсны дараа шууд цалингаа авч болно гэх зэргээр хохирчд нөгөө итгэлийг төрүүлээд. За тэгээд нөгөө нэг хохирч маань итгээд за тэгье гэд хариу өгөхөөр за нөгөө нэг залхигчд маань эхлээд хохирчийн мэдээллийг наваад эхэлдэг. Хувийн мэдээллийг. За нас, хүйс, ажил эрхлэлт ийм байдлыг судлаад эхэлж. За тэгээ хохирч маань тэр мэдээллийг явуулчингууд за энэ ер нь залхих гэмтрийн хохирч болохоор хүн байна гэд тандалт маягаар. За тэгээд дараа нь эхлээд нөгөө нэг хүн маань зөвшөөрөөд хариу өгөнгүүд за та эхлээд даалгавар биелүүлнэ. За уг даалгавар биелүүлэхийн тулд та энэ дасанд 20 мянган төгрөг өгөөд за дараа нь даалгавраа биелүүлсэний дараа 40 мянган төгрөг болгоод аваарай гэж хэлчихэж байгаа. За тэгэнгүүт хохирч маань нөгөө данс руу 20 мянган төгрөг хийгээд эхний даалгавраа биелүүлж байгаа. За эхний даалгавар нь юу байх вэ гэхээр нэг Facebook эсвэл TikTok-д ороод энэ бичлэг дээр лайктаар сэтгэл үлдээ. За тэгмүүд хохирч маань тэр лайк дараа сэтгэлээ үлдээгээд скриншот хийгээд нөгөө рүү явуулчих. За тэгмүүд хохирчийн даас нь эхний 20 мянган төгрөг авчирч. 40 мянган төгрөг авчирч. За тэгмүүд хохирч маань ингэж болох юм байна. Би ингэж ийм амархаараар мөнгө олчих болох юм байна гэд өөрөө итгээд нөгөө рүүгээ дахиад мессеж хийдэг. За би дараагийн даалгавраа биелүүлье гэд. Тэгэнгүүт нөгөө маань за тагвал та энэ даас нь 40 мянган төгрөг хийчих. Тэгээд та 80 мянган төгрөг авч болно гэж хэлж. Гэт мөнгөнд өснөө өсгөө яваад идэв. За ингээ өсөж явсаар хагаад багаар өссөөр байгаа сүүлдээ 10 сая болдог. Тэнгүүд хохирч маань за би мөнгө авъя гэд хэлэнгүүт нөгөө хүмүүс та дараагийн даалгавраа биелүүлэхийн тулд энэ даасанд 12 сая төгрөг хийчихье. Тэгэх юм бол танд дараагийн даасанд дараагийн удаа 20 сая төгрөг өгнө гэж хэлж. Тэнгүүд нөгөө хохирч маань залилуулснаа мэдээд эхэлж. За ингээд хохирч маань ихэндээ мөнгө аваад байна гэж өөрөө бодоод байгаа боловч тухайн хүнд багаар мөнгө шилжүүлсээр хагаад тухайн хүний шилжүүлсэн мөнгө нь авсан мөнгнөөс бага болчих. Ингээд хүн маань хохирсноо мэдээд цагдаагийн бол хандаад эхэлж байгаа. Ийм шин төрлийн залилан зүйлүүдэд гараад ихээр гарч эхэлж байгаа. Ер нь бол тийм ажлын байрны тийм онлайн орчинд ажил хийлгэн өндөр цалин амлсан иймэрхүү зарууд ер нь их гардаг шүү дээ. Тэгэхээр иргэд бас сошиал орчин хийхлэхдээ бас боломжтой байх хэрэгтэй байх нь шүү дээ, тийм ээ. Тэгээ гол нь сэтгэлүүдийг уншаад ахаар би ингээд авсан учраас танд ч гэсэн боломж байна ч гэдэг юм уу иргэдийн итгэлийг татах тийм комент мессежүүдийг маш их бичсэн байгаа харагддаг шүү дээ, тийм ээ. Тухайн тэгээд нөгөө нэг зарынхан даагуур комментууд бичсэн тэр нь бас нөгөө нэг хүмүүсийн маань зохион байгуулалттай, тийм ээ. Өөр хаягаас ингээд бичсэн. Тэрийг нь хүмүүс хараад энэ болох юм байна гэд ингээд залилуулад байдаг. Тэгэхээр хохирогч болж байгаа хүмүүс ихэвчлэн хууль эрх зүйн мэдлэггүй хүмүүс байгаад байдаг юм уу? Хэдийн орчин насны хүмүүс юу н ихэвчлэн байгаад байна. За ингээд хохирч нарын нийгмийн байдал, хувийн байдлыг нь харахаар за ихэвчлэн за 40-оос дээш насны цахим хэрэгсэл ашиглах мэдлэг нь бага. За мөн итгэмтгий, мөн ажилгүй.
Тэгээд гэртээ нөгөө сууж байгаа амар хэлбэрээр мөнгө олох. Энэ ингээл мөнгө олчих юм байна гэдэг энэ итгэл дээр нь тулгуурлаад тухайныг заллаад байгаа. Тэгэхээр цахим орчинд залилуулахаас урьдлаас сэргийлэхийн тулд иргэд юун түрүүнд юун дээр анхаарах хэрэгтэй гэдэг юм бэ? За иргэд маань энэ гэмтрэгээс урьдчилан сэргийлэхийн тулд за хуурамч хаяг буюу хуурамч Facebook хаягтай харьцахгүй байх. За хоёрдугаарт мөн гадаадаас ирж байгаа гар утсанд нь ирж байгаа энэ зурвасрын линк рүү дарж орохгүй байх. За мөн захимаар ажил хийж байгаа тохиолдолд тухайн ажил нь танаас мөнгө нэхэд эхлэх юм бол энэ нь өөрөө заллах гэмтрийг гэдгийг ойлгож за уг гэмтрийг охирч болохгүй байхад иргэд өөрсдөө ухамсарлах нь зүйтэй байгаамаа. За баярлалаа. Про подкастын 173 дахь дугаарт оролцож энэ захин залилангийн гэмт хэрэгт хүртэхгүй байх талаар мэдээлэл өгсөн. Баярлалаа. Ажлын амжилт хүсье. За баярлалаа. Про подкастын шинэ дугаар та бүхэнд хүрлээ. Подкасттай холбоотой санал хүсэлтээ олон нийтэд харилцах албанд ирүүлээрэй.